Udan zinhir öngör amsgaj üksdэ. Одоо болноо. Одоо цогцны долоо өнгө байки. Өөр гой өнгийг сонгоё. Шинэ сэтгэлд я. Шинэ нэгтийн 21 бодлого гэж бодлого их шинэ нэгтээс төвшүүлж байгаа. 21 бодлого улс төр эдийн засаг нийгмийн цогц реформыг авт үндэ санал болгож байгаа. Нийгмийн даатгалын салбарт том реформ хийх гэж бодлоо орсон. Гэр бүл хамгааллын салбарт, хүүхд хамгааллын салбарт том реформ хийнэ. Ахмад Баскэчуудаар дэмжих салбарт, хамгаалах салбарт том шинжилгээ бид хийхээр зорж байна. Нийгмийн даатгалын салбарт нэг намын дарга 400 тэрбум усчаад явж штэ. Зүг зүгэ юу ч болоогүй гэж 400 тэрбумыг алгасан. 400 тэрбум. 400 тэрбум гэдэг ямар их мөнгө вэ? 400 тэрбумаар 400 км зам тавьж болно. 400 тэрбумаар 400 цэцэрлэг 400 сургууль барьж болно. Өнөөдөр Монгол улсын нийгмийн даатгалын сан 17 их найдын алдагдлыг орчлоо байна. Яагаад алдагдлыг орсон бэ гэхэд нөгөө дарга нарын хулгайгаас болоод. Нийгмийн даатгалын сан зүгээр хэдэн жил дарга нар ээлжиж идлээ. Улаан цэхрүүд ээлжиж идлээ. Өнөөдөр гэр бүл хамгаалал дэтгэврийн сан хүртэл үндсэндээ хоосорчгоо байж байна. Өнөөдөр Монголын нийгмийн хамгааллын асуудал маш хүнд байдалд орсон. Ийм учраас нийгмийн хамгааллын салбарт том реформ хийнэ гэж шинэ нэвсэл, олон тулгууртай болгоно гэж шинэ нэвсэл мөрийн хөтөлбөртөө тусгасан. Энэ бол Монголын ард түмний хийх төлөвийг том шинчлэл өөрчлөлт юм аа. Та бүхэн дэмжиж өгөөрэй гэж хүсэж байна. Бидүүд маш энгийн юм ярьж байгаа, хутгайсан мөнгөө буцааж өгөөд гэж байгаа. Нийгмийн даатгалын сан 2 янзаар давбуурсан. Засгийн газар улсын төсвийн цорхоог өгөхийн тулд нийгмийн даатгалын сан буюу таамрын төсөн шимтгэлүүдийг бүгдийг нь улсын төсв рүү татж авдаг. Тэгэхээр буцааж өгдөг. Хоёр дахь том шалтгаан нь нийгмийн даатгалын сан хариуцдаг сайд нар банкнд нийгмийн даатгалын сангийн мөнгийг тавьж маш бага хүүтэй мөнгө хүлэх замаар хувийн амьдралаа гитцээ каргалуулж өөрсдийнхөө амьдралыг л болгодог. Хэрвээ нийгмийн даатгалын санд хуулийн дагуу зөв явуулсан бол Монголын нийгмийн хамгааллын асуудал бүрэн шийдэгдэх боломжтой байлаа. Ахмадуудынхаа дэтгүүрийг 10 дахин нэмэх бүрэн боломжтой байлаа. Өр гэр бүлийнхаа асуудал халамжийн дэтгэр тэтгэмжигч 10 дахин нэмэх бүрэн боломжтой байлаа. Харамсалтай нь өнгөрсөн 30 жил монголчуудын дэтгүүр тэтгэмж цалин хөлс нийгмийн халамжийн асуудал дээр Монголын төр хайн хандсан. Хамгаалалт нь зориулах ёстой мөнгийг нь хамаг дарга нар нь хулгай хийж ийцээ. Ийм учраас манан зайлуулж Монголоо шинчлэе гэж бид энд байна. Бид улс төрийн салбарт хоёр том шинчлэлийг та бүхэнд санал болгож байна. 30 жилийн намчрахлыг зогсоо нэгдэг бодлогыг бид та бүхэндээ санал болгож байна. Хоёр замаар зогсоноо. Нэгдүгээр шинэ өсөл ялалт байгуулсан тохиолдолд улс төрийн намын тухай хуулийг хүчингүй болгож хатуу гишүүнчлэлтэй улс төрийн намуудын үйл ажиллагааг хориглох болно. Зөвхөн дэмжигчдээр суурилсан Монголоо дэмждэг улс төрийн намыг үйл ажиллагааг бид хуулиар зөвшөөрөх болно гэдгээ та бүхэндээ дуулгая. Монгол нь Монголоо дэмжих ёстой гэж бид үзэж байна. Үнэхээр өнгөрсөн 30 жилийн завхарл бол бидний ядуурлын үндсэн гол шалтгаан бол намчрахал талцаж юм аа. Бэлэг тараахтаа хүртэл ахмадуудыг ялгуурлан гадуурхдаг 30 жилийг зогсооноо. Айлын хүүхдүүдийг ажил авахтаа хүртэл манай намын гишүүний хүүхдүү, өөр намын гишүүний хүүхдүүд цаашаа вэ гэдэг 30 жилийг зогсоох цаг болсон гэж бид нар үзэж байна. Намчрахлгүй, талцдаггүй Монголын төлөө нэгдэн нийлж яа. Улс төрийн салбартын хоёр дахь том реформ бол иргэдийн хурлаа иргэдэд нь өгье гэдэг реформыг бид санал болгож байна.
Сүүлийн 30 жил иргэдийн хурлуудыг намын хурл болгосон. Иргэдийн хурлуудыг намын дарганаар ховдоо авсан. Үүнээс болоод ажил явах болсон. Одоо шинэ нэвсэд сонгуульд ялал байгуулсан тохиолдолд иргэдийн хурлын сонгуульд улс төрийн намууд оролцохыг хориглоно. Зөвхөн иргэд өөрийгөө дэвшиж иргэдийн хурлаа бүрдүүлэх сонголтын боломжийг та бүхэнд өгнө. Иргэдийн хурл иргэдэд очих ёстой. Монголын улс төр том шинэчлэл өөрчлөлтийг шинэ нэвсэл хийхээр 21 бодлого гаргасан байгаа. Хөдөө орон нутгийн иргэдэд ч гэсэн дэмжих чиглэл бид олон бодлогуудыг оруулсан байгаа. Ганц хоёрхныг би та бүхэндээ бас дуулах гэж зүйтэй байна гэж бодчихлаа. Энд олон залуучууд хүрэлцэн ирсэн байна. Залуучуудыг дэмждэг хамгийн сайн хоёр арга байдаг. Нэг нь боловсролын салбар, нөгөөх нь аж үйлдвэрийн салбарыг хөгжүүлэх замаар мянган мянган ажлын байрыг амьдралд нь хүрэлцүүлж цалин хөлстэй ажлын байрыг бий болгох замаар залуу үеэ дэмждэг. Улс орноо дэмждэг. Боловсролын салбарыг Германд руугаа хөгжүүлнэ гэж бид мөрийн хөтөлбөрт оруулсан. Манай бол гишүүн Германд ихтэй сургалт өгсөн хүн байна. Би Унгарт төгссөн. Унгар, Герман төрийн өмчийн ихтэй сургуулиуд бүгд үн төлбөргүй байдаг юм аа. 1990 оноос өмнө ч гэсэн Монголын төрийн өмчийн ихтэй сургуулиуд үн төлбөргүй байсан төдийгүй онцгой сурсан хүүхдүүдэд цалин эстмент олгодог байлаа. Гэтэл сүүлийн 30 жил бүх ихтэй сургуулиудыг Монголын боловсролын салбарыг дэмжлэгийн салбар биш мүлжлэгийн салбар болгож хувиргасан. Бид мүлжлэгийн салбарыг зогсоож боловсролын салбарыг дэмжлэгийн салбар болгож төрийн өмчийн ихтэй сургуулиудыг ардын хүүхдүүдийн өмнө хаалгыг нь бүрэн нээж өгнө гэдгээ та бүхэндээ дуулгая. Олон сайн бодлогууд шинэ эргэлтийн 21 бодлогод орсон байгаа. Ахмад буурлуудаа хамтарч нэг зүйл хэлье. 30 жил ахмадуудыг 300 сая төгрөгөөр хуурлаа. Энэ бол доромжлол байсан гэж бид нар ойлгож байгаа. Ахмадуудын нэтгүрийг нэмэх бүрэн боломжтой. Бүрэн боломжтой. Ганцхан жижигхэн салхитын ордыг 55 гишүүн тэмцэж байж хятадуудаас буцааж авахтал ахмадуудын зээлийн 800 тэрбумыг төлж болж байна. Салхитын орд бол маш жижигхэн орд. Ууд урхай дээр дүшгэлсэн хөдөө аж ахуйдаар дулгуурсан эдийн засгаа эргэлтийг нь нэмэгдүүлэхэд баялагын шударга дэг шуваарлтыг бий болгох гол ахмадуудын хаан нэтгүрийг амьдралд нь хүрэлцгүй төвшөнд хүргэж чадна гэдгээ та бүхэндээ дуулгая. Хийх болно гэдгээ бас хэлье. Нэг зүйлийг бас хэлэхгүй өнгөрч болохгүй нэ. Миний бие бол гишүүнтэйгээ хамт өнгөрсөн 3 жилийн турш Монголын ард түмний, жирийн ард түмний хүүхдүүдийг эрүүдэн шүүлсэн, яргалсан гэмт этгээдүүдтэй тэмцэл явууллаа. Дорногов аймгийн харьяат залуучууд байгаа. Эцэг их ахトゥун хүртэл уулзалт болгонол хүрэлцэн ирдэг. Энэ хэргийг барьж аваад шалгах улсын хурлын гишүүн нийн нугуу хэлэхэд олдохгүй байсан шүү. Бусад бүх намууд энэ асуудлыг ярихаас зугтдаг байлаа. 1998 оны 10 сарын 2-нд Санжаа сүрэнгийн зоргийг гэрт нь амь насын хороосон хэрэг гарсан. Жүргэхийн сайд болохынхаа өмнөх өдөр тэр хүн амь насаа алдсан. Эрдэнтеэс 16 насанд хүрээгүй 20 хүрээгүй 3 залуу ирээд гэрт нь ороод хөнөөсөн гэдэг хошин жүжгийг эрх баригчид сүүлийн 5 жил тавьж хэлсэн. Тэр залуучууд нь 2 хүүхэдтэй хөхүүл эмэгтэй, нэг нь Дорногов аймгийн харьяат. Нэг нь малчин залуу, нэг нь 16 хүрээгүй амгалан Батар. Энэ хэргийг 3 залуу руу дохохдоо эрүүдэн шүүж яргалах замаар хэрэг хүлээлгэсэн тодорхой болсон. Чимгээг Шарангийн өрөөнд
яаж яргасныг бид нүдэрээ харсан. Эмэгтэй хүнийг хувцсыг тайлж агаад архиулгаж агаад яаж яргалдгийг бид нүдэрээ харсан. Содом дарчаг хаврын хуг зогсож агаад 10 хоног нойргүй хоолгүй байлгаж агаад унтуул нүдээ чи согсно гэж хадаа сольж агаад тэр хүлээлгэснийг бид нүдэрээ харсан. Олон улсын байгууллагатай бид хамтарч ажилласан. Олон улсын байгууллага энэ бол сонгодог эрүүдэн шүүлт яргалал байна. Танайх чинь арчилсан орон гэвэлтэй. Танайх чинь хүний эрхийг дээдлдэг орон гэвэлтэй. Ингиж ийм маягаар мөрдөн байцаах үйл ажиллагааг явуулж болохгүй. Наад хэрэгэ ном журмынхан дагуу явуул. Хэргийг задал дахиад прокурор руу шилжүүл гэдэг асуултыг тавьсан. Монгол улсын олон улсын Монгол улсын хүний эрхийн хороо шийдвэрээ гаргасан. Содом Даржаа Чимгэ нарыг нэн даруй суулгал гэдэг шийдвэрийг гаргасан. Улсын хуралд шийдвэрээ гаргасан. Эрүү шүүлтэнд орсон хилмигцэн Содом Даржаа Чимгэ нарыг нэн даруй суулгал гэдэг шийдвэрийг гаргасан. Одоо энэ хэрэг Төв аймгийн шүүхтэр очиод 3 удаа буцаж байна. Ярагчд Төв аймгийн шүүхийг барьцаалчаад байгаа. Энэ сонгуулийн зорилго бол ярагчдыг ярагчдын гараас шүүхийг чөлөөлөх юм а. Ярагчдын гараас Монгол төрийг чөлөөлөх юм а. Ярагчдын гараас ардын хүүхдүүдийг чөлөөлөх юм а. Та бүхэн дэмжиж өгөөрэй. Баярлалаа. Баярлалаа. Их орон чууны үгийг сонсохоор цаанаа нэг ингэ тархиугаа нэслүүлээд байгаа юм шиг мэдрэмж над төржээлээ. Сайн сайхныг үсэ, сонгуульд амжилтыг үсэ танд бас. Орон гогчдынхаа өмнөөс. Одоо та бүхнийхээ өмнө шударга иргэдийн нэгдсэн өвсөл намын төв зөвлөлийн дарга улсын хурлын эрхэм гишүүн болт таныг өндөртөн үрийа. Бүгдээрээ нэг сайхан алхаан дэссүү гэж хүсэж байна. Баярлалаа. За баярлалаа. Дондгочудаа үнхээр их баярлалаа. Та нар өнөөдөр шинэ нэвштийг дэмжиж, шинэ нэвштийн энэ сайхан нэр дэвшлийг дэмжиж олноороо хүрэлцэн ирсэн. Өнөөдөр бидний одоо ээлжид уулзалт та бүхэн санаж байгаа бид одоо таван гишүүн ард түмнтэйгээ нэгдэж Мон дэглэмийн эсрэг Монгол төмний нэгдлийг байгуулж Сугаатын талбай дээр олон хоногийн жагсаал, цуглаан, суулт, өсвөлөн, гэр барьж, тэмцэл хилцүүлэг хийсэн халуун өдрүүдийн дараа хамгийн түрүүнд Дорногов аймаг Монголынхоо говьд ирж говийн аймагуудаар ажиллаж байсан. Тэгээ яг энэ танхимд та бид уулзаж олон чухал асуудлаар ярилцж байсан. Одоо цаахан үрд санагдаж байна. Ингээд тэр бүх та бидний ярьсан зөвлөж байсан өнөөдөр Монголынхаа төлөө санаа зовж байсан тэр бүх асуудлуудаа өнөөдөр бид өнөөдөр энэ улсын хурлын сонгуулиар дэвшүүлэн тавьж шинэ иргэдийн 21 бодлого гэсэн та бүхний санаагаар маш сайхан өрийн хөтөлбөрийг дэвшүүлж өнөөдөр энэхүү сонгуулийн уулзалтыг хийж байгаа нь үнэхээр Монголын арчлалын нэг буян юм аа. За бидний энэ уулзалт одоо шинэ нэвсэн шинэ нам за мөн гишүүдийн ингээд бүх чиглэлээр одоо шууд лайваар явж Монгол орон даяараа мөн дэлхийд дахинд дэлхийн өнцөг болон бүрт байгаа Монгол ахмад дүүс маань бүгдээрээ бидэнтэй хамт байгаа. Тэгэд Дорногов аймгийнхаа энэ сайхан энэ дээрээс нийт монголчуудаа чин сэтгэлийн халуун мэндийг дэвшүүлье. За монголчууд маань баярлаж байгаа. Өнөөдрийн бидний энэ уулзалтаас ч гэсэн бас олон чухал зүйлүүд яригдана гэдгийг бол төсөөлж чадсан хүлээж байгаа байха. Ягаадгүй бол үнэхээр Монголын баялагын их нөөц бол Монголын говьд байгаа. Өнөөдөр бид тэр бүх баялгаа хулгайд алдагдаад олон жил болж байна. Монголын үхээ зовлон жаргал чухамдаа өнөөдөр Монголын говьд хамгийн их мэдрэгдэж байгаа. Та бүхэн өдр болгон мандаглам Монгол хүн, Монгол мал, Монгол байгальд ямар амар хөнөөлтэй гэдгийг өдөр тутам өглөө сэрэнгүүтээ мэдэрч байгаа. Үнэхээр Монголын говь уйлж байгаа гэдгийг бид энэ танд олон удаа ярилцсан. Одоо энэ аймшигтай хар цаг үеийг бүр мөсөн зогсооё монголчуудаа. Энэ 30 жилийн уулуурхаа эрдэс байлгийн буруу бодлогын хамгийн тод жишээ энүүхэн хажууд одоо 70 жаргалын сум байна. 70 жаргалын сум өнөөдөр 100 зовлон болсон.
Зөвхөн нэг суманд 108 уудурхай лиценз байна гэдэг бол та бүхэн бодож үз. Тэнд өнөөдөр Монгол хүн Монгол мал хоёр яаж тогтох вэ? Монгол байгаль цаашаа яаж оршин тогтнох вэ? Ийм л цаазын тавцан дээр өнөөдөр Монгол ус ирдсэн байгаа энэ цаг үед өнөөдөр манд дэглэмээ эсрэг Монгол төмөн босож сонгуулийн хувьсгал, шудраг ёсны хувьсгалаа та бид хамт хийж байгаа гэдгийг дахин тэмдэглэе. Миний гарт энэ 2015 онд Олон улсын валютын сангаас гаргасан одоо Монголын эрдэс баялагын үнэлгээ байна. Энэ эрдэс баялагын үнэлгээнд бол одоо 15 оны үнэлгээгээр манай 39 стратеги орд газар 3 их найд Америк доллар ийм үнэлгээтэй. Өөрөөр хэлбэл Монгол улсын иргэн бүр өнөөдөр 1 сая их Америк доллар буюу 3 тэрбум төгрөгийн өнөөдөр баялаг зөвхөн энэ хэдэн орд газараас өмчлөг эзэмших болцоотой юм аа. Ийм их баялагийг өнөөдөр Монголын ард түмнээ судгаалж, энэ их баялагаа Монголын ард түмэн өөрснөө мэдрээд, энэ баялагийнхаа төлөө тэнцвэр ихээс дагчин чичрж байгаа манан бүлгийнхэд өнөөдөр бид сануулга өгөх ёстой. Өнөөдөр бид баялагийн төлөө тэнцэлтэй Монголын ард түмэн 18 оноос хойш тувт ялалт байгуулах болсон. Та бид мэдж байгаа өнгөрсөн одоо 7 удаагийн сонгууль, өнөөдөр бид 8 дахь их хурлынхаа сонгуулийг хийх гэж байна. Өнгөрсөн 7 удаагийн сонгууль дандаа баялагийн төлөө тэмцлийн сонгууль байсан. Тэр бүх сонгууль бид нар ялагдж байсан түүх бэлгэнэ харагдж байна. Бид 90 онд арчлалыг анх удаагаа амсаж олон эрхчлөө одоо эдлэх болж Монголын ард түмнийг мансуурсан хөөгчөг 10 жил одоо чиг зүгөө олохгүй дахиж байхад одоо төрөөнд дурдсан 98 онд арчлын удирдагч зоригийг жаалсан 2000 он гэхэд Монголын бүх орд газар одоо гадаа дотоодын хүмүүсийн гарт орцсон. Монголын ард түмнийг өглөө босоход бол үнэхээр одоо хаашаа ч харж хаашаа явах зүгэн тодорхойгүй өөрийн гэсэн өмч хөрөмгүй ийм л ард түмэн сэрж байлаа. Тэр цагаас эхлэж өнгөр төгсжилсэн залуухан тэмцэгч Бацандан гишүүн одоо иргэний хөдөлгөөн байгуулж байлаа. Олон олон залуучууд одоо их хурлд сонгодоод амиа алдсан их сайхан бид газар шороо хөдөлгөөн далигач бид газар шороо хөдөлгөөн гэж байгуулж байлаа. Олон арван ийм сайхан хөдөлгөөнүүд гарч Монголын ард түмэн одоо 2004 оны сонгуулиас эхэлж сонгууль болгоноор одоо орд газрынхаа төлөө баялагынхаа төлөө тэмцлийг явуулж байсан юм аа. 2004 оны сонгуулийг бид маш тод санаж байна. Энэ сонгууль бол анхны стратеги орд, Монголын хамгийн том алтны орд, Борогийн ордыг яаж Монголын ард түмэн өөр ашиг нь хөртөх вэ гэдэг ийм сонгууль болж ирсэн. Бид энэ Монголын төлөө ажиллах байхад тухайн үеийн засгийн газрыг сонгож байсан. Гэсэн хэдий ч Борогийн алт дууссан, Монголын ард түмэн нэг ч төгрөг үүнээс авч чадаагүй дуусч ирсэн юм аа. Үүнээс өнгөснүүлээд дараа дараагийн сонгуулиар 2008 он, 12 онд Дэлхийн хамгийн том орд болох Оюутолгоогоос Монголын ард түмэн юу хөртөх вэ гэдэг ийм том тэмцэл болж ирсэн. 2008 оны сонгуулиар Оюутолгоо эхний шат Ил Урхан гэрээ байгуулсан та бүхэн санаж байгаа. Ард түмэн сонгуулаа хийж ард түмний итгэд авсан засгийн газар гэрээ байгуулсан. Өнөөдөр тэр гэрээг байгуулсан бүх албан тушаалтнууд өнөөдөр шүүхийн хаалга татаад явж байна. Эхний шатны Ил Урхаа 10 жил ажиллалаа. Бараг дуусч байна. Монголын ард түмэн юу ч хүртээгүй. Ийм л нөхцөл байдлаар бид эхний одоо оюутгын гэрээ хийсэн. 2012 онд дахиад оюутгын 70 Урхаан одоо бүтээн байгуулалтын гэрээ байгуулах ийм сонгууль болсон. Монголын ард түмэн итгэлээ өгч засгийн газраа байгуулсан. Монголын ард түмний итгэлийг авсан засгийн газар ямар гэрээ байгуулсан? Дубан гэрээ байгуулсан. Өөрөөр хэлбэл оюутолгоон 70 урхаагаас 2050 оноос хойш Монголын ард түмэн үр ашгаа хөрснө гэсэн ийм үлгэрийн гэрээг байгуулчаад өнөөдөр тэр гэрээг байгуулсан хүн хаа нэг ойлээ гадаад гарцсан байна. Тэгэхээр зөв сайн гэрээ байгуулсан бол өнөөдөр гадаад гарах байсан уу гэдгийг та бүхэн эргэжүүлж бодож байгаа. Ийм л гэрээгээр өнөөдөр бид оюутолгоон ордоо 50 он хүртэл алдчихад байгаа. 50 оноос хойш Монголын ард түмэн оюутолгоогоос юм хүртнэ гэж бодож байгаа иргэд гараа өгдөө. Нэг ч байхгүй. Тэгэхээр оюутолгоогоос Монголын ард түмэн
үр ашигаас хүртэх ёстой гэж бодож байгаа Монгол улсын иргэд гараар өгдөө. Тэгээ 100%. Бүгдээрээ хүртэх ёстой. Оюу толгоогоос бид үр ашиг хүртэх ёстой. Үүний тулд бид нар баялгын уншил хийж байгаа маа. Үүний тулд өнөөдөр мандалмын эсрэг Монголын ард түмний энэ том тэмцэл босч ирсэн. Оюу толгоо гэдэг бол дэлхийн хамгийн том орд. Зөвхөн оюу толгоо гурван байлгаар нь тооцоход зэс нь 8 эрдэнэ. Алт нь 42 борогийн орд. Мөнгө нь 7 салхит. Нэг салхитаар бид тэтгэврийн зээлд тагтж байгаа ямар хэмжээний ашигтай бүгд харсан. Ийм л ордоо бид алдчихад байгаа. Ийм алдаа дахин давтагдаж болохгүй гэдгийг бид бүхэн мэдж байгаа. 2016 оны сонгуулиар бид Эрдэнэтэй алдчихлаа. Эрдэнэтэй буцааж авах гэж засгийн газар сонгосон. Нэг намд 65 суудл өгсөн. Үрдүн яасан гэхээр Эрдэнэтэй алдаад тэр чигээр нь алдаад 3 шатны шүүхийн шийдвэр гаргаад дээр нь 5 толгоог 73 дугаар тогтоод гэж гаргаад 5 толгоог гадаадын хөрөнгө оруулалт өгөхөөр хямдхан өгөхөөр жинхэнэ үнийх нь 100-ны нэгийнх нь үнээр өгөхөөр ийм усыг хүрдэн тогтоод гаргачаад өнөөдөр түүнийгээ хэрэгжүүлэх гээд улаан зүтгэж байгаа. Ийм л аюул дээр өнөөдөр бид тулгарч ирчихэд байгаа. Бид үндэ хэлэхэд сонгууль болгоноор сонгууль болгоноор орд гацсан төлөө тэмцдэг. Хэдийгээр нэр дэвшилчийн төлөө санд өгөөд байгаа боловч тэр бүхний шийдвэр эргээд дандаа орд гацсан төлөө тэмцдэг. Энэ удаа одоо үндсэн хуулинд одоо бидний хувьсгал бидний тэмцэл 6-гийн 2-т стратегийн орд бол бидний баялаг. Бид бол стратегийн ордоо Монголын ард түмний дийлэнх үр ашиг нь хүртэнэ гэж Монгол улсын үндсэн хууль гарсан. 5 сарын 25-нд хүчин төгөлдөр болсон. Тийм учраас өнөөдөр энэ сонгуультай үл хамааран үндсэн хуулиа хэрэгжүүлж 5 толгоон одоо өнөөдөр хувьцааг ард иргэдтэй үндсэн хуулиа хэрэгжүүлж шууд өмчлүүлэх ёстой гэдэг энэ хуулийг болоод Бацаандын гишүүн Мэртай өргөн барьчаад байгаа. Тэгэхээр энэ хуулийг дэмжиж байгаа Монголын ард түмэн гараа өгнө үү? За ингээд 100% өргөж байгаа. Энэ шийдвэрийг бид нэг сарын 10-нд Цугаатын талбай дээр 50 мянган монголчууд цуглаад нийт ард түмнээр энэ санд хураалтыг бол хийдэж исэн юм аа. Ингээд өнөөдөр бид нар Монголынхаа баялаг болох баялагийнхаа төлөө 5 толгоон төлөө 2020 оны сонгуульд Монголын ард түмэн ялд байгуулах ёстой. Бидэнд ухрах зам байхгүй. Ягаад гэвэл 39 ордоос 38 нь хүний гарт байгаа бүгд маргаантай. Эрдэнэт гэхдээ Эрдэнэтийн 49% нь одоо болтор маргаж байгаа. Монгол Улс одоо бусад бүх ордууд. Тэгвэл өнөөдөр бол ямар нэгэн маргаангүй 5 толгоо Эрдэнэс 5 толгоо орд болвол үндсэн хуулийнхаа дагуу ард түмэнд очих юм болцоотой. Энийг бид хэрэгжүүлж чадах юм бол бидний авах ёстой Монголын ард түмэнд очих ёстой тэр хөрөнгөний 10% нь буюу эргэн бүрт 250 сая төгрөг болвол төгрөгийн хөрөнгө бол өмч хөрөнгө ногдчихэ. Тэгэхээр энэ өмч хөрөнгө энэ ирээдүй энэ эдийн засгийнхаа эрхчлөөний төлөө өнөөдөр Монгол хүн бүр сонголтоо байж бидэнд ухрах сөөм газар үлдээгүй шүү. 5 толгоог алдах юм бол Монгол сүнэн. 5 толгоог алдах юм бол Монголын ард түмэн эргэлт бусдгүй ангал руу унана. 5 толгоог алдах юм бол та бид бүгдээрээ бидний үр хүүхэд ямар ч ирээдүйгүй болно. Үүнээс цааш газар байхгүй. Монголчуудаа 5 толгоог авах ёстой шүү. Үүний төлөө өнөөдөр сонголтоо хийх ёстой шүү. Шинэ өвстийн энэ залуучууд өнөөдөр тангараг өргөсөн. Бүгдээрээ тангарагын гэрээнд гар усч зурсан. Төвөөг бид энэ зааланд амарч байсан. Хэрвээ бид энэ амартуудаа биелүүлэхгүй болвол бид өөрсдөө их хурлын гишүүнээс огцорсон шууд тооцноо. Ийм амартаа аваад тангарагын гэрээнд бүгд гар усч зурсан ийм хүмүүс өнөөдөр дэвшиж байгаа. Тэр үнэ шинэ өвстийн залуучууд магадгүй тэдэнд бол их мөнгө байхгүй. Тэд өнөөдөр одоо ямар том энэ сонгуулийн том машин ажиллуулж чадчихжээ. Эн манангийнхан тэгж чадахгүй. А гэтэл тэдэн сэтгэл зүрэх бий. Монголын ард түмэн сэтгэл зүрэхээрээ сонголт хийж сэтгэл зүрэхээ чагнах юм бол шинэ нэвчтэй залуучуудыг сонгох өөр арга зам байхгүй. Та бүхэн харж байгаа ба сүүлийн үед дарга нар шүүх жоохон халтаа болж эхэлж байна. Хэдэн дарга нарыг шүүхтэй шалгахлаар ямар том хөдөлгөөн өрнөж байна тийм биз? Юу н Монгол ус сүрж игэнэ. Гэхдээ чимгээ содон дэрч жирийн айлын хүүхдүүдийг 5 жил хамлаж байгаа шүү дээ. Тэрэн дээр нэг удаа ган хийгээгүй энэ олон хэвэл мэдээл, энэ олон одоо сошиал хайгууд, энэ олон хөдөлгөөнүүд, энэ олон одоо сурчлагын том том багууд. Гэхдээ эдгээр нэг удаа Монголын ард түмэнд нэг адилхан хандаж үзээсэ тэмцэж болно. Тэдний эрхийг хамгаалах ёстой ба дарга нарын эрх адилхан Монгол улсын эрх. Тэгвэл тэр жирийн иргэн
Тэр ээж, тэр аав ээж эмээ одоо өөрийнхөө ойд дотны бүх хүмүүсийг үнэхээр ямар хүнд нөхцөд өнөөдөр таван шил ташлааж байгаа энэ нөхцөлийгэд засаж тэр хөргийн чимгээ, тэр хөргийн содон дарчаа, тэр олон хүүхдийн аав энэ хүн одоо хүмүүсээ бас давхар хамгаалаач гэж энэ дарга нарыг хамгаалагчдад бүгдээрэнд нь уриалж байна, хүсж байна. Монголчууд бид бүгдээрээ тэгш эрхтэй шүү. Энэ сонгуулиудаар монголчууд бид ялна. Бид өмч аавн, бид эрхчлөөг аавн, бид чимгээ содон дарж байгаа чөлөөлнө. Тэднийг өнөөдөр жинхэнэ эрхчлөөг авч энэ бол Монгол улс шоронд ороод 5 жил болж байгаа шүү. Энэ аймшигтай тогтолцоо бид зогсоон үүний цаана гарахын төлөө бүгдээрээ хамтдаа тэмцээ. Ялтын урагшаа, төлөө урагшаа. Хоёр нэг дэвштэй амжилт хүсье. Ялт байгуулаа шүү. Та нарын хаад маш том аюултай байгаа. Ийм ядалтгүйгээр өнөөдөр та бид үнэхээр хаан хүрхэн болоод бүгд ойлгомжтой шүү. Өнөөдөр ямар нөхцөл бий болсныг бүгдээрээ сэтгэл зүрхээрээ мэдэрч байгаа. Тийм учраас дорн нуучудаа Монголынхаа төлөө сандаа өгөөрэй. Баярлалаа. Баярлалаа. Танд бас ажлын өндөр амжилтыг, сонгуультай амжилтыг хүсье. Дорн нуучуудынхаа нийт нэрийн өмнөөс амжилтыг хүсье. Өдөрөө алгаадаа шүү. Одоо та бүхнийхээ өмнө улсын хурлын сонгуулийн 8 дугаар тойрогт шударга иргэдийн нэгдсэн эрслээс нэрлэвшүүлж буй цэн цөрөнгийн ган тулаг таныг хүлээн авъя. За юуны өмнө энэ төрөлсөн ирсэн нутгийн золон та бүхэндээгаа амар мэндийг ирэн айчлан мэдчилж байна. Та бүхэн минь сайхан зүсэж байгаа юм сте. Өнөөдөр гайхалтай өдөр, нар авчирсан, зам бороо хур авчирсан, бид нар таар итгэл авчирсан хоёр эрхэм гишүүндээ хоёуныхаа зүгээс баярлсан талархсанаа давхар илэрхийлье. Тийм ээ, үнэхээр шинэ өвсөл гэдэг маань ард түмний зүрх сэтгэлийн дуудлага байсан. Зүрх сэтгэлийн дуудлага байсан. Миний би энэ аймаг орон нутгийн өөрөө удирдлах байгууллага иргэдийн оролцоотой иргэдийн хурлд бол 12 жил сууж Дорногов аймагт юу тулгамддیں۔ Ард иргэд юу хүсдیں۔ Ард иргэдийн сэтгэл зүрх юу хүсэмжиж ямар гэрэлгийг олж харахыг тэмүүлдэг гэдгийг би хинээс илүү мэднэ. Бараг ихэнх хүнээс илүү мэднэ. Энэ хугацаанд давхарцсан тоогоор ер нь аймагаараа нэг 30 гаруй удаа тойрсон 10 гаруй жилийн хугацаанд нийгмийн салбарын бараг бүхэн салбарт ажиллаж хөгжлийн бэрхшээлтэй иргэд хараа соёлын салбар, нийгмийн салбар, спортын салбар, морь бүх гэд ер нь оролцоогүй бүх салбар байх. Бүх салбарын хүмүүстэй ярилцаж явахад ганц л юм байна. Дорногов аймгийн ихэнх нь айдастай. Өөрийн хүсэл зорилго итгэл үнэмшлээ бүгд гээц. Нөгөө л хоёр намд хуваагдсан байдал бүр сүйдээ итгэл одоо алдарч зарим намд нь хүнийг худ үзэл бодлоос нийлүүтэйгээр өөрсдийн ямар нэгэн байдлаар гişүнчил болтой болохын тулд хүний мөн чадвар зүрх сэтгэлийг худалдаж авч байна одоо. Нэг 30 цаасаар 50 цаасаар намдаа оруулдаг гişүнчилтэй бол ийм бид нар хаана амьдарч байна? Та бүхэн асууж магадгүй намайг гарсан намын дараа байсан сүүлийн үед бүх нийгмийн сүлжээгээр урагч чарагч гэж ярьж байгаа. Би арчлын гайхамшигтай мөн чанар энэ арчил гэдэг гайхалтай ололт энийг хизээч бид үгүйсэхгүй. Энд ч занжин шугамар явна, цаашдаа ч явна. Батсан дарга маань хэллээ. Би элбэг төрчийн төлөө, эрднийгийн төлөө, хурцын төлөө би мийгийн төлөө, энэ бүлэглийн төлөө, энэ Монголыг, Монголын төр биш, энэ өдөртдөг бүлэглийн төлөө би хизээш явж чадахгүй учраас энэ арчлнаас өргөдлөө өгд гарсан юм. Би харин эсэргээр арчлын намын гишүүд энэ олон арчлын төлөө зүрх сэтгэлээ зориулж авсан хүмүүс олон сууж байна. Өөрийн эрэхгүй та бүхэн дотроос сэтгэл зүрхээ уудлаа зүсээрэй. Та бүгдийн нүгэ хариун гэж бодож явж байсан юм чинь нэг өдөр бүх сэтгэл итгэл зүрхий чинь гээчэд байхад арчил гэж бодож яваад байгаа хүмүүс маань
би та бүгдийг Монгол эрчим худалдаачаад байгаа хүмүүсийг хамгаалаад яваад байгааг би Монголоос урамсан гэж үтж байгаа. Бидэнд хүсэл эрмэлзэл байна. Бидэрт мөрөөдөл байна. Бидэрт мөнгө байхгүй. Монголоос илүү баян бүлгэлтэй бид тэмцэж байгаа. Энд ихээхэн иргэний зориг орно шүү дээ. Сүүлийн үед бидрлүү дайрал, давшилт, айлгал, сүрдүүлт, алан, хядан, гөлөг болгоно бүх юм ирж байгаа. Цаг нь болохоор бид нар гаргана. Ян зүрээр ирж байгаа. Гур ян зүрээр шүү баримттай юм яа бид нар. Бүр зохион байгуулалттай менежерийн нүртэл машинаар гудамжинд дайрдаг. Ян зүрийн одоо хүний санаанд орохгүй олон юм гарна гэдэг. Энэ хэрэг сэтэрч юм. Сундаар явж байгаа сумын номын хороод бүх гişүүд нь уулзалт толгоныг тойр зураг авалт хийдэг. Цагтаага явуулаад ирж байгаа хүмүүсийн бичлэг хийдэг. Маргааш нь оцсон хүний ажилдаа өгөөд яваарэ гэдэг. Ийм л дарангуулт төр амьд чинь дорн говчуд тэр ялангуяа илүү. 10 сумаар явчихэд юм. Үнэхээр бүх газар бүхэл одоо очсон иргэд болгон өөрийн гэсэн хүсэл тэрмэстэй илэрхийлэх юмд ганцаараа хуваараа утсаараа мессежээр тусгаалаа уудчих. Итгэл үнэмшил байхгүй болсон. Энэ айныг орон нутгийн хөгжлийг хідэн байшин барилга барьснаар тодорхойлохгүй шүү дээ. Ард иргэд нь өрөөс өрийн хооронд, зээлээс зээлийн хооронд ятуугийн төвд хүрж байгаа ард мөн мэдсээр байж тэрнийхээ төлөө ирээдүйнхээ төлөө тэмцдэг. Ямар ард түмэн мөхтөв ард түмэн ямар ард түмэн өнөөдөр мөхтөг гэхээр тэмцдэггүй ард түмэн мөхтэй бид тэмцэж чадахгүй байна. Энэ улсын их орчин чинь сэхэнд байна. Үндэсний чинь нийт бүтээгдэхүүний 90 гаруй хувийг нөгөө 30 гэрвэл түүнийг дагсан 300 өрх эзэмшээд үлдсэн цөөхөн үе нь 300-200 мянган үндэ нэг төдий өгсөн энэ шударга гэсэн юм. Нөгөө шударгас чи хаана вэ? Хэсэг бүдүү хүмүүс хитэн их най тэр юмар нь хулгайлаад өчүүх нарын тарих хугалт гэдгийг арчил гэдэг юм өнөөдөр. Нөгөө 20 цаас 50 цаас боо борцороо хуваагтхаа хуурагтхаа энэ ахмадууд маань болооч ий. Үнхээр сэтгэл өвдчих, зүрх хөвдчих гэдэг. Бид хөдлөмөрдөж чадчих, амьдралаа босгож чадчих, амьдралаа авч чадчих, энэ бүгдийг хийж сурсан хүмүүс аваа явчих чадна. Гэхдээ мэдсээр байж, харсаар байж, судалгааг нь одоо олж харж мэдээлэлээр байсаар байж, үнэхээр тэрийг хараад тэр хүмүүсийн төлөө, тэр хүмүүсийн дор нохоо шиг амьдрахыг тэр хүмүүсийн дор гүлэг шиг хийх үнэхээр бодохгүй юм бид. Бид ирээдүйнхөө төлөө хойч үеийнхээ төлөө одоо л биш бол хизээч биш гэсэн ийм сэтгэл зүй өөрөө ирэхгүй өнөөдөр над төрч. 20 оны сонгуульд хувьсгалын хэлбэр шилжихгүй бол 24 он сонгууль гэж юм. За баг байхгүй дээ. Үндсэн хуулийн өөрчлөлт нэрийдлээр эрх мэдлээ авч байгаа супер ерөнхий сайд ард иргэдийг өдрөөс л нохоо шиг болгоо. 2016 онд Монгол ардын намд Монголын ард түмэн итгсэн. Итгэж итгэхдээ бүр супер 65 суудлаа авсан шүү дээ. Нөгөө итгсэн итгэл амлалт бүгд байхгүй. Энэ 30 жил энэ хоёр намын амлалтаар явсан бол Монголын ард түмэн бүгдээрээ диважин дээр амьдарч байгаа. 16 онд итгсэн ардын намын сонгуулийн сонгуульд дээр та бүхэн мэднэ. Өөрийг өрөөр дарахгүй. Концесс авахгүй. Мэргэжлийн засгийн газартай байна. Тэтгэврийн цалин доод түвшинг сая төгрөг. Цалингийн дундаж хэмжээ $1,000. Уу юу гэж хэлээ нэг ч байхгүй. Техник технологийн үйлдвэрүүд байна. Бүгд байхгүй. 30 жилийн хугацаанд тавьсан 31 тэрбум доллараар 31 нефт үйлдвэрээ барьж ирэхгүй яасан. Монголын эдийн засаг чинь сэхэлд байгаа. Монгол төр байхгүй. Монгол зөвхөн бүлэглэл байна. Энэ манан гэсэн бүлэглэлийн хэсэг бүлэглэх нөхцөл Монгол төрийн сүүлийн 30 жил өдөрдөж ирсэн. 98 онд Санжаа сүрэнгийн зориг аснаас хойш Монголын арчлал урагдсан. Энийг арчлын ангатагч нар хэлээд бидний шин нэвсэлдэр
Монголын олонх нь ирж сэтгэл зүрхээр нэгдсэн. Үндэсний үйлдвэрлүүдэд яаж та бүхний нүдэн дээр тэр ялангуяа би малчтар очихулганд мэдэрдэг. Ноолор өнөөдөр ямар үнэтэй байгаа вэ? Мал мах ямар үнэтэй байгаа вэ? Бид саяхныг хүртэл ясаа хүртэл гаргаж ясчин хүртэл хамгийн кайцаатай гурилд болоод явдаг бас. Өнөөдөр хэрэгдэгдэг бүтээгдэхүүн ихэнх нь мал махаас усна бүгд хаягддаг болж байна. Арьс шил бүгд хаягддаг болж байна. Нөгөө бүх үйлдвэрлэл бүх технологи бүгдийг үгүйсгэсэн. Нөгөө ээрэмдийн үйлдвэр, нөгөө нөхөсгүй үйлдвэр, сүлжмэрийн үйлдвэр, арьс ширний үйлдвэр, булгарын үйлдвэр бүгд хөдөө аж ахуй үйлдвэрүүд бүгд байхгүй болсон. Дэлхийн тулд шин нам шин нэвсэд аж ахуй үйлдвэрийн бодлого, техник технологийн бодлого, эдийн засгийн бодлого шударгасны хувьсгалтай хамтарч хийх гэж байна. Та бүгдийн гар дээр байгаа сэтгүүлийн ард дээр байгаа 21 хөгжлийн бодлого хөтөлбөр бол Монголын эрдэмтдийн нэгдсэн ассоциац түүнийг толгоолсон 200 гаруй эрдэмтэд шийдэж гаргасан шүү дээ. Бид эрдэмтдээр итгэдэг юм. Бид агуу их ахмадуудаа итгэж байгаа. Бид дэлхийн хэмжээнд хөтөлбөр гаргадаг болохыг хүссэн юм. Амлалтан дээр биш. Ажил болдох хөтөлбөр болохыг эрдэмтдээс сурж гаргасан юм. Тийм учраас хамгийн амьдралд ойрхон хөтөлбөр гэж би хэлэх юм. Би эргэжтэй уулзалтаа хэлж байна. Чингис хаан их Монгол улсыг байгуулахдаа хин нэгэн сэлэмд хин нэгэн бааттай итгэвгүй шүү. Их эрдэмтдтэй итгэсэн. Их эрдэмтд байсан учраас агуу их ахмадууд нь агуу их бид бүгдийг эрэлдэг дээдсүүд ахмадуудынхаа ариун сайхан сургаалаар хүмүүжиж эрдэмтдтэй итгэж их Монгол улсыг байгуулж дэлхийг гайхуулсан. Одоо бидүүд нэг сэрэг болцсон юм байна. Өөрчлөлт хийх болцсон юм байна. Монголчууд нэг сэрэж хийв. Хойрмын 18 оны 6 сарын 6-ны бачин нэмтэй өдөр төрийн ордонд 1100 21 аймаг 9 дүүргээс ирсэн их орончид нэгдэж төрийн бус 10 байгууллага, иргэний нэгэн байгууллага, мэрэгжлийн холбоотууд анхны хурлаа хийснээс хойш бид Монгол орон даяараа монголчуудаа сэрэхийн төлөө эрдэмтдийн сандуудыг нэгтгэж, ахмадуудын сандыг нэгтгэж олон сайхан санд авч явсан. Хоёр хүнтэй нам байгууллагад 7 хоногийн дотор хамгийн тэмдэгээ авдаг. 100 мянган төгсгчтэй нам 100 хоног хүлээгээд хамгийн тэмдэгээ авдаг. Бид хууль ёсны мөн шударга ёсны хэрэгжүүлэхин төлөө хууль өчнөө байгуулгуудтай 2 гишүүн маань 5 гишүүн маань та бүхэн мэдж байгаа. Сонгууль болохоос өмнөхөө сая 5 сарын 29-30-ны үед тавуулаа шинэргэлтийн бодлого дээр санал нэгдээд бид хамт шүү. Шинэ эвслийн нэгдсэн хурал болоход оюун эрдэнэ дараа гараад эвслийн хамгийн анхны номыг бидэрт өгч бид хамт шүү гэдгээ илэрхийлжсэн. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Энэ намуудад чинь эрүүл хүмүүс зөндөө байна. Бид нам аргалцахгүй Монголоо гэсэн нэг л сэтгэл зүрэгтэй нэг л намтай байхыг хүссэн. Энэ бол шинэ эрсдийн шинэ намын хитэн болоод гол зорилго нь. Монголчууд оюун санааны хөвсгөлийг хийх цаг нь болсон. Бид оюун санааны хөвсгөл хийх цаг болсон. Түүгээ яаж хэрэгжүүлэх юм? Шударгасны өвсгэлтэй, техник технологийн өвсгэлтэй, аж үйлдвэрийн өвсгэлтэй, хууль ёсны өвсгэлийг хавсарч хий гэсэн. Энийг эрдэмтэд зөвлөж юм. Энийг хэн нэгэн бацандан болд хамтуулгын үг биш. Эрдэмтэн маань зөвлөж юм. Одоо эрдэмтдээс сонсдог болъё. Сүүлийн 30 жил нийгмийн салбарынхан Монгол төрийг нийгмээ эргүүлэх нийгмээ хуурах баягаар авч явлаа шүү дээ. Одоо хэдүүлээ эрдэмтдээ сонсдог бол. Гудамжийн арчин дүүрэн Yale, Cambridge, Oxford төгссөн аригчд байж байна. Эдрийг ажилтай болгоё. Ажилчдаа бид
Энд ажиллаж хөдөрлөх насныхан хамгийн ухамсарт бүлгүүдээ гадаад руу экспортсаар байгаа таарлаа. 280 мянган иргэнээ гадаадад экспортлсон ус. Хөдөлмөрийн чадвартай иргэдийн 30% гадаадад хөөгд гаргацсан ус шүү дээ. Энд чи амьдрах боломж байхгүй учраас тэр ихэнх нь ядууг нь зовлон дээр өрөөс өрийн орон байна. Тэр хүмүүс буруу таарах. Сая болд гэсэн үйллээ. 2015 онд олон улсын байгууллага манай улсын баялагын 3 их 80 доллар тэр бүм биш те үнэлсэн байна. Би энийг хутлаа гэж хэлж байна. 89 онд 39 34 орд байхдаа 10 их 80-аар нь өгсөн. Би энийг 30 байх боломжтой гэж бодож байгаа. Гэхдээ олон улсын нэг бол хутлаа гэх нь бас сайшаа. Гэхдээ Монгол хүн өмч газар нутгийнхаа иргэн байхын төлөө хард хэрэгтэй. Би нэг улстай байнга жишээ авъя. Сауди Араб улс тав хүн мэдчихэв. 34.5 сая хүнтэй Монгол улсаас 11.2 дахин илүү. Газар нутгаараас газар нутгаараа 4 дахин бах байгалийн баялагын 1.8 хэх нэг одоо баялаггүй болж байгаа. Хийг ааз болж байгаа. Нээлтгүй болж байгаа. Тэд шахуутдаг биш, шахуутдаггүй эдийн засаг руу орж байна. Бүгд хаан шиг амьдарч байна. Хүн бол төрөө 100 доллар авдаг. Насан туршид 1000 доллар авдаг. Гэр бүл болоод байраа өндгөө 100 мянган доллартай тэнцвэр сэмжээний тэтгэмж авдаг. Нөгөө Филиппинүүдийг, Энтхүүдийг, Пакистануудыг, Бангладешүүдийг бүгдийг нь одоо ажил хүч болгож байна. Манайх эсэргээрээ шүү ажилтай бүгдийг нь гадагшаа боолов. Монголчууд бүгд хаашаа хамдрах боломжтой учраас их эрдэмтдийнхээ саналыг нэгтгэхэд баялагын өмсгөл хийгсэн. Алийн бодгон баян орны ядуу иргэд байх юм бэ? Бид монголчууд эдийн засгийн хувьд оюун санааны хөвсгөлтэй нийлүүлж иргэн болгон улсын их орныхаа эзэн байдаг ийм тогтцоог шудраг байхын төлөө Монгол төрийн 30 жилийн бүлэглэлээс өдөрч усын салахын төлөө энэ их орончид нэгдсэн. Надтай хамт жирийн нэгэн малчин ахмад өвсөж байгаа. Эрдэнэт ахмад. Жирийн малчин. Шинэ өвсөл маань 76 хүний өвсүүлэгтэй бүхэн салбараас та бүхэн мэдж байгаа. Ойдч нь дашт оруугаа, малчин намхаа нэмбүүгаа, ээр мэлж санчиргаа гэдээ бүгд л ажилтдаг байсан. Яахлаараа жирийн Монгол хүн өвсөж болдгүй. Энэ шин нэвсэл чинь эрүүл байгааг эндээс харж байгаа. Та нар хараараа жирийн малчинтай жирийн нэгэн борчууд дэвшиж бол өөр намууд байна хараараа харьцуулаад үзээрэй. Шин нэвсэл чинь өвөрөө ялгаатай юм. Дорногоочуд бид монголчууд бид ер нь сэрэх болсон. Өдрөөс өдөрт ордгын төвшин буурдаг, өдрөөс өдөрт зээлээс зээлийн хооронд амьдэрдэг. Монгол улсын иргэн ихэсэ төрөхдөө 27.8 сая төгрөгийн үр өвөртлөж ингэж төрж байна. Энэ их хөрийг чинь яг үнийг хэлэхэд энэ хоёр нам хийсэн шүү дээ. 2012 онд Алтан үеиг гэдэг үнийг ерөнхий сайд болоход Монгол улсын үр 12 тэрбум 480 сая доллар байсан. 20 онд Миегийн инкултыг ерөнхий сайдыг болоход Монгол улс өөр 21 тэрбум доллар байсан. Нөгөө их амлсан Монгол ардын нам чинь өнөөдөр 31 тэрбум болгочоод дахиад өнөөдөр ахаад өрнөөс хойноос дахиад 5.1 их нэгдэх ирэлт явж байгаа шин. Нөгөө амлалтаа 1000% мартдаг. Ийм л намыг дорногоочуд 30 жил тэмцэр ирсэн юм. Бүгдээрээ олонхд гойлгч нь ядуу өр зүйлээр амьдарч. Үг хилдэг хүн шудраг хилдэг хүн ад үзэгддгийг дорногод. Энд яг ийм олон хүмүүсийг байгаа учраас би хүмүүсийг хараад өөрийн ирэхгүй миний урд бидний өмнө байсан ах нар маань яг мэтэр шиг тэмцэж ирсэн. Бид эдгэртэй адилхан нэгдэж залгам чадаа болж өөрчлөлтийг хүссэн. Шинжилтийг хүссэн. Аймгийн аврахыг хүссэн. Монголын аврахыг хүссэн. Монголчууд бид одоо нэг
өөрийн гэсэн сэтгэл зүрхээрээ сонгод өгдөг бодёо. Магадгүй эсвэл ухсааны дараа та бүгдийг нөгөө 50 цас 100 цас арч хуурна. Дорногийн лайвд ч бүгд бус хүмүүс ч гэсэн тэрийг аваарай. Аваад сонгод өгтөө тэр та бүгдийн л мөнгө шттэ. Та бүгдийн мөнгийг өчүүхэн хэсгийг буцаагаад өгч байгаа юм. Усааж авахулна. Гэхдээ сонгод өгтөө зүрхсэтгэлээ дагараа. Монголоо бодоорой, ирээдүгөө бодоорой. Өөрчлөлт шинжилтийг хүсээрэй. Бид нарт асар их ирээдүй байна. Монгол хүн болгон энэ их орныхаа эзэн болж зүрх сэтгэл хойч уу ирээдүйнхөө төлөө сэтгэл амар. Зүрх сэтгэлд итгэлтэйгээр ирээдүгөө бий. Хэрэг хийс нээхийг л хүсэж байгаа. Тийм учраас шударга хэрэгтэйгээ нэгдэж энэ их хөвслийнхаа эрдэмтдийнхаа гал тогоонд орж хамтран ажиллах ийм боломжийг нээж гисэн. Энэ олон мянган их орончтойгоо бид Монголоо өөрчлөхийн төлөө тэмцэнэ. Та бүхэн дэмжээрэй. Я ган тулгын нэр төвшөлтэй баярлалаа. Сонголын ажилтнаа амжилт хүсье. Өшөөсөө хатгаад шүргийн үйлдэлээ. Ямар гоё юу вэ? Одоо чудраг иргэдийн нэгдсэн өвсөөс мөн дорногой аймагт нэр төвшөж буй Дамбарынцгийн ган Эрдэнэ отхыгаа хөндөлгөн орж байна. За ингээд улсын хурлын 8 дугаар тойрогт малчит тээвэрчтэй төлөөлөлд миний бие шинэ нэрсийн намаас Нэг дэвшсэн байгаадаа бас эргэн хүнийхээ хувьд баяртай байна. За манай шинэ өвсний нам бол та бүгд маань одоо бүгд сая манай эрхэм дарга нар маань нэр дэвшгч маань тодорхой ярьлаа. Дорногой аймгийнхаа ирээдүйн хөгжилд шинэ одоо сонгуульд ач холбогдол үзүүлж хүрэлцэн ирсэн эрхэм намын дарга Барцандан мөн одоо эрхэм гишүүн Болд нартаа бас баярлж байгаагаа илэрхийлье. За миний малчит тээвэрчдийг төлөөлж байгаагийн гол учир бол миний амьдрал энэ салбар дундар туулж өдийн насыг хүрсэн билээ. Гэхдээ би өнгөрсөн жилүүдэд энэ одоо манангийн төр Монголын ард түмний амьдрал яагаад өөрчлөхгүй байна вэ? Бид ер нь нөгөө ардчил маань хаана байна вэ гэдгийг Иргэн хүнийхээ хувьд маш их эрэлхийлж явсан юм байна. Ийм учраас бас өргөн сумын хуулийн үйлдвэрт үйлдвэрчнөр дараа мөн одоо замын өд нутагт автэвчтийн холбооны тэргүүн гэсэн олон нийтийн үйл эрхийг бас чадан ядан үүрч өдий хүрсэн. Игтээ харамсалтай нь миний өнгөрсөн амьдрал бол та бүгдтэй нэгэн айдлаар туйлын харамсалд ор өнгөрсөн юм аа. Учир нь ард түмнээ сонсдог, эх орноо боддог ийм төр өнөөдөр хүртэл энэ Монголд ойрын жилүүдэд байсангүй. Тийм учраас би энэ одоо 10-20 оны сонгууль бол цаг юм цагийн юм цагаараа байдаг. Олон их хөрөнгөд эгнээнд нэгдсэн шинэ нэрсийн намаас нэр дэвшгээр энэ одоо сайхан зоршоо тохиолдсон явдалт бол энэ бол манай малчтын хувьд, манай тээвэрчдийн хувьд томоохон зоршоонтой үйл хэрэг гэж ингэж одоо би бодож яваа. За энэ 16 оны сонгуулиар би орон нутгийнхаа сонгуульд бий дааж байла. Тэр үед би ганцаардж явлаа. А ингэж явахдаа би миний ард түмний одоо сонгох сонголт байгаагүй. Үнэн дээр ингээ Монгол ардын намд бол ямар өндөр ихтгэл үзүүлсэн бэ? Монгол улс даяараа гэдэг нь бол энэ одоо өнгөрсөн сонгуулиар харагддаг. Харамсалтай нь түмэн олны минь ихтгэл бол талаар өнгөрснийг бол өнөөдрийн амьдралд харуулж байгаа юм аа. Ямар их гэмтрэг, ямар одоо том аюул Монголд нүүрлж байгааг бол надаар хэлэлцгүй та бүхэн хэлж байна. Тэгээ энэ Дорногой аймгаас манай Дэлгэр сайхан гисүү нэр дэвшчихэд би сонгосон хүнийх нь нэг байгаа юм. Тэгэхээр одоо сонгогч та бүхэн хариуцлага ярих хэрэгтэй. Сонгоод орхитгүй биш. Сонгосон хүн чинь юу хийж явна уу, хаана явна уу, миний оноо хүсэлт даалгавар яаж явна уу гэдгийг харах хэрэгтэй. Тэгэхээр сонгогдсон хүнд бол
асуулт тавих хэрэггүй байхгүй гэж ингэж харддаг. Харин сонгосон хүн бол одоо асуух цаг нь болчиход байгаа маа. Би энэ эрхэм гишүүн төлөв сайхныгаар сонгосон хүн 16 он би сангаа өг сонгосныгоо хойд замун дотор минь тээвэрчлийн минь амьдрал минь яаж дэвшлвэ? Малчдын минь одоо эдийн засаг энэ их орны баялаг хаашаа явж байвэ? Яагаад ард түмний минь амьдралд нэмэлт ачаа үзүүлэхгүй байгаа юм бэ гэж би эрхэм гишүүнээсээ асуухыг зорьсон юм аа. За тийм учраас би сонгогчийн эрхийг хамгаалж эрхэм гишүүнтэй уулзах боломж олгооч гэж энэ одоо аймгийнхаа нээлтэн дээр бас төмөө олондоо дурдж байсан. За ингээд шинэ нэвслийн номын нэр дэвшиж мөн одоо энд хэлцээд энэ хөө албан бичгийг бол одоо хуулийн хугацаанд нь өргөн барих зүйтэй гэдэг ийм одоо санал миний санал бол биелээ олох учиртай гэж ингэж би бодож байгаа маа. Ингээд би энэ хөө албан бичгийн үг үсгийг тавгад уншиж өгье. За улсын хурлын 8 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Барх хувийн дэлгэр сайхан танаа. Улсын хурлын сонгуулийн 8 дугаар тойрогт шинэ нэвслээс нэр дэвшигч Дамбарын чингийн Эрдэнэт миний бие шударгасыг дэдлэх, сайн төрийг бүрдүүлэх, ил тод байдлыг хангах зорилтын хүрээнд нэр дэвшигч Барх хувийн дэлгэр сайхан тантай мэтгэлцээ суух саналтай байгаагаа энхүү албан бичгээр хүргэж байна. Сонгогч түмнээд хүндэтгэн зохих хугацаанд хариу өгнө гэдэгт найдаж байна. Шинэ нэвслээс нэр дэвшигч Дамбарынчин өвгтэй Эрдэнэт гэжээ. За тэгэхээр би асуух хэрэгтэй хөө. Би Монгол улсын иргэнийхээ хувьд, сонгогчийнхээ хувьд энэ хүнээс асуух зүйлээ асууя л гэсэн. Учир нь болоогүй зүйлний үеэн, болсон зүйлний үеэн цаашид яах ёстой юм бэ гэдгийг би энэ одоо 4 жил ажилласан Дорногийн нүүр амьдралыг одоо төлөвлөсөн энэ эрхмээсээ би зүгээр асуух хэрэгтэй гэж би өөрийгөө ойлгож авдаг аа. Ингээд Монгол улсад одоо шинэ ёс, шударга ёс дэвтлэгдсэн иргэнээ сонсдог төр байгаасаа гэж би хүсэж байна. Ягаад гэвэл би 10 хэдэн жил годомжинд одоо орилж зогсныхоо хойд одоо бид нар нүдтэй чихтэй ухаан бодлотой ийм шин төр бүрдэнэ гэдэгт бол миний эргэлзэхгүй байна. Ингээд 16 онд Монгол Ардын намд ямар хэмжээний суудлыг миний ард түмэн өглөө яг тэр үншгэ өнөөдөр шин нэвслийн намд өгөх ёстой гэж иргэн миний нэр дэвшиж байгаа маа. За ингээд та бүхэн баярлалаа. Баярлалаа. Зяа тэгэхээр энэ голд манай иргэдэд зориулсан гишүүд дэмжигч сонгогчд та бүхэнд маань зориулсан асуултууд асууж болноо. Микрофон бэлэн байгаа. Асуух асуулт хэн байна уу? Асуух асуулт байна уу манайханд донд? Та бүхнийгээ сонсъё. Зяа таны микрофон дээр хөндөтгөн өрж байна. Бүгдээрээ алгаан дэши. Алуун дулаан сайхан шүү дээ. За. Би асуух ер нь сэтгэлдээ ярил л гэж бодож байгаа юм аа. Яг энэ цаг үед манай аймаг дээр тэр одоо спорт цогцлол бүрийн цогцлол бүрт Монгол Ардын намын дараа хүрсэх одоо ерөнхий сайд уулзалт хийж байгаа. Тийм одоо ерөнхий сайд уулзалт хийж байхад энд одоо шинэ нэвслэн дэмжээд үгээлж хүрсэн ирсэн хүмүүс бол үнэхээр их орно гэсэн бодолтой улсууд иржээ гэж би маш их баярлж байна. Та бүхэндээ маш их баярлалаа. Ерөнхий сайд тэнд үг хэлээд уулзалт хийж байхад ийм олон сайхан залуучууд их орно гэсэн сэтгэлтэй улсууд хинэвслэн дэвш одоо уулзалтанд ирсэн би өвгөн миний би маш их баяртай байна. За ингээд хэдэн зүйлийг санал болгоё гэж бодож байна. За улсын их хурлын хоёр гишүүндээ нэр дэвшчихсэн хоёр сайхан дүү залуучуудтай үнэхээр их баярлалаа. Та бүхэн маань үнэхээр уран яруу хамгийн гол нь үнэн зөвийг ил тод хэлсэнд одоо маш баярлалаа хоёр гишүүндээ. Яг
Яг их эх орн тулгараад байгаа үнэн бодит байдлыг ёстой нүдэнээс юм шиг бидэнд одоо сэтгэл төрүүлж байна. Их сайхан байна гэж бодож байна. За ингээд энэ Монгол Ардын нам арчилсан нам буюу одоо Манангийн энэ 2020 оны мөрийн хөтөлбөрт байхгүй байгаа зүйл дээр би их сэтгэл дундуур байна. Шударгасны хувьсгалын тухай энэ Манангийн намд байхгүй. Энэ жидүүтэй тэмцэх талаараа огт оруулаагүй байгаа. Шүүх эрх мэдлийг шударга болгох талаар энэ хоёр намын хөтөлбөрт байхгүй байх гэж ятгэлж байна. Гэтэл шин намаас бол энд нэгэн тодорхой зүйл хийх тухай ярьж байгаа нэг сайхан санагдж байна. Энэ шин намын энэ эсвэлд 20-од одоо иргэний намд нэгдсэн байгааг биднээс энэ арын фондоор сарж байна. Замун мөрийн хөтөлбөр дээр ч сарж байгаа маа. Ийм учраас бол үнэхэрийн эрдэмтдийн эх орно гэсэн сэтгэлтэй нэгдсэн намууд нэгдсэн байна гэдэгт би итгэлтэй байна маа. За ингээд сонгогчдын одоо ухаан сэтгэлэл мэдэх хэрэг хин намыг одоо үнэхээр юм биднээс ард иргэд сонгогч та минь өнгөрсөн 30 жилд зээлгүй байж чадв. Тэтгэврийн зээлтэй байсан уу? Орон сууцны зээлтэй байсан уу? Хүүхдийн сургалтын төлбөрийг хаан банк нь юм уу? Банкны зээлтэй байсан уу гэдгээр бодож үзээрэй. Энэ өнгөрсөн 30 жилдээ таны амьдрал дээшилсэн үү? 30 гэр бүл баяжсан уу гэдгийг сайн бодож үзэж одоо сонголтоо хийгээрэй гэж өрөөлж байна. Өнөөдрийн Монгол Ардын нам арчилсан намын гэргийн гишүүдэнд маш их эх орончд байгаа гэдэгт итгэлтэй байна. Тэгвэл та бүхний саналыг аваад итгэлийн хүлээгээд намдаа илсүүлээд та бүхний амьдрал сайжирсан уу? Эсвэл арчилсан нам болон Ардын намын Монгол Ардын намын хэдхэн одоо төлөөлөгчд, толгойлөгчд, үдирдэгчд нь баяжсан байгаа юу? Бидний амьдрал үнэхээр сайжирсан уу гэдгийг бодож үзээрэй. Тэгж байж сонголтоо хийгээрэй гэж бодож байна. Биднээс эх орон газар шороогоо үнэхээр их ухад зүйдэлж байгаа. Малчид маань одоо бэлчээрийн хомсдолд орсон уугүй юу гэдгийг нь бодоорой. Аа бас одоо энэ Манангийн намуудаас одоо энэ жилийн ноодуурын үнийг 100 мянган төгрөгөөс доошгүй одоо урталж авна гэж одоо улаан сайд хэлсэн байна. Гэтэл одоо 20 мянган төгрөгөөр хуурах гэж байна. Энийг малчид маань бас бодж үзээрэй гэж бодж байна. Нөгөө талаар манай дэлгэр сайхан гишүүнтэй хаалт мэтгэлтэнд өрж байгаа Эрдэнэ уттаа маш их баярласан. Та нэг зүйлийг асуугаарай гэж би үсэх гэсэн юм аа. Дэлгэр сайхан гишүүн маань мөрийн хөтөлбөртөө Дорного аймагт одоо малын эцсийн бүтээгдэхүүний үйлдвэр байгуулна гэсэн. Гэтэл хоньны арьсыг малчид маань одоо хайж байна шүү дээ. Үнэхээр замууд юм уу сайн шинтэд одоо арьс ширний үйлдвэр байгуулах юм байна гэж би ойлгож байсан. Гэтэл энэ талаар огт дуурсангүй гараач хөдөлгсөнгүй. Та энийг мэтгэлцээний үеэр асуугаарай гэж ингэж өсч байна. Нөгөө талаар за сайн шинэд замуудыг их хөгжүүлнэ гэж одоо мөрийн хөтөлбөртөө одоо тэгж дурдж байна гэсэн. За тэр нь сайхан хэрэг. Хөгжиж байгаа нь үнэн. Тэгтэл ингэ төвлөрлийг сааруулахгүйгээр төвлөрлийг нэмэгдүүлэх юм бол хөдөө нутаг сумд эзгүүлж байгаа шүү. Үнэхээр энэ хөдөө орон нутаг малчтай дамжих бодлого дутагдж байна гэж ингэж болж.
За нөгөө талаар одоо энэ наад орны говьт нэг олон жил хэцүү байдал дээрдэг асуудал ураны хайгуулын ашиглалтын асуудал байгаа. Үнэхээр ноён хотгийн маань төрсөн өссөн дулаан харын уул гурван баянгийн хөндөө тэр ураны хайгуулд ороод байгаа шүү. Ашиглалтын зөвшөөрөлч аваад байгаа. Энэ ураны асуудал бол би эмч хүний хувьд бол маш их эмзэглэж явдаг юм аа. Үнэхээр хүний эрүүл мэндийн асуудал ноцтой хөнгөрөл учруулж мэднэ. Малчит маань одоо Улаанбаатарын хойд талын сумын малчтын малын төл гажигтай гарч байгаа шүү. Мөд одоо хүүхэд гажигтай төрхийг үгүйх газаргүй байгаа шүү. Ийм учраас манай шинэ өвслийн өдөртлөг болон ялангуяа нэр дэвшиж байгаа одоо ган толгодуудын бас энийг анхаарч үзээрэй гэж одоо хүсэж гис юм аа. Үнэхээр энэ одоо энэ ураны хайгууд хийж байгаа ашиглалтын зөвшөөрөлтэй газар бол ноён утгатай маань төрж өссөн дутуу байгаа шүү гэж ингэж хэлэх гис юм аа. За ингээд дүүнэртэй ажлын өндөр амжилт хүсье. За цаг хэмнэж одоо би бас ганцаараа олон юм яриад яах вэ? Тэг учраас бол та бүхнийг одоо дэмжиж байна. Шинэ өвслийн төлөө өөрөө болон автоунер одоо өөрөөж ган тулгууд үгээ дэмжнэ гэж ингэж болж байна. Та бүхэнд би 50 жил эмнэлгийн байгууллагт зүтгэж байна. Одоо 70 хүрч байгаа хүн байгаамаа. Намайг Алга гэдэг юм аа, Александр эмч гэдэг юм аа. Ингээд та бүхэндээ эмч хүний хувьд бол эрүүл энх байж улс орныхаа төлөө улам их амжилт гаргахыг хүсэн ёроё. Та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Танд бас санал зэрэг хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ёроё. За, дахиад асуух асуулттай хүн байна уу? Микрофон нээлттэй байгаа. Манай залуучууд бас иргэний зориг гаргаад сайхан үг хэлж болно шүү дээ. Одоо хоёр хүнээс. За, тэгвэл Бацаандан гишүүнд микрофоныг шилжүүлье. За, тэгэхээр та бүхэндээ баярлалаа. Бас дараагийн уулзалтууд нэлээд дүлхүү тавигдсан байгаа учраас бид бас цаг нэлээд хавчигдж байгаа. Тэгээд хажуухан талд бас ерөнхий сайд маань ирээд уулзалт хийж байгаа гэж сонслоо. Гэсэн хэдий ч заал дүүрэн олон зуун дорн говийн ард иргэд маань бидний уулзалтанд ирж шинэ өвслээ, шинэ намаа, шударга осны тэмцлийг, таван гишүүний тэмцлийг, таван гишүүнээ тав болгоно гэд уухайлж байгаа хараад баярлж байгаагаа илэрхийлье. Хэдхэн сарын өмнө эрх баригч нам дотроо 2 хуваагдчихсан 32-ын бүлэг, 33-ын бүлэг гээд хоорондоо алалцаад аюул болж ирснийг бид мэднэ. Одоо хүчээ нэгтгэнэ гэд явж байгаа. Тэгээ эрх баригч нам маань зөв хүмүүстэйгээ хүчээ нэгтгээсэй үлээ гэж бас залбирч байгаагаа, ёроолж байгаагаа бас дамжуулъя. Ингээ та бүхэндээ ахын хэлсэн олон сайхан сануудыг хүлээж авлаа. Шинэ өвслийн мөрийн хөтөлбөрт, шүүх эрх мэдлийн салбарт, хууль хяналтын салбарт их цэвэрлэгээ хийнэ гэж бид нар оруулсан байгаа. Таван гишүүний тэмцэл ихэснээс хойш шүүгч нар авилгачдыг, офшорчдыг гадагша зугтаалгаж байна. Бадамжунай олон төрөмийн авилгын хэрэг толбогцсон бадамжунай өнөөдөр Сингапурт нуугдж байна. Дубайн гэрээг хулгайн замаар хийгээд Монгол улсыг 3 тэрбум долларын хөрөнд оруулсан сайхан бэлэг өнөөдөр Монгол улсын шүүгчийн шийдвэрээр Монголоос зугтаж гараад Сан Францискод нуугдж байна. Авилгын хэрэг толбогцсон 2 шүүгч гадагшаа зугтаж гарсан. Зориуд зугтаалгасан гэж бид харж байгаа.
зориуд зугтаалгасан. Зугтаалгасан хүмүүс нь манангийн шүүгч нар. Манамцсан хуйлдлын байгууллагын гэж бид нар харж байгаа. Тийм учраас шүүх хэрэг мэдлийн салбарт шинэ өвсөл их цэвэрлэгээ хийх болно. Мананг зайлуулах болно та бүхэнд дуулъя. Уул уурхайн салбарт бид том шинчилгээ хийх болно. Дорногов аймаг 200 гаруй лицензтэй 166 А лицензтэй аймаг байна. Дорноговыг ийм замаар хөгжүүлэхгүй гэж бид ойлгож байгаа. Бид дандаа уулаа ухдаг биш. Ус мотоо газар шороогоо хайрладаг хөгжлийн бодлогыг бид гаргаж явуулнаа. Ураанд итгэдэг биш, арайвад найддаг биш, артүмдээ итгэдэг, монгол хүндээ итгэдэг, байгаль дэлхийн экологийн тэнцвэртэй байдал, ногоон байгальтай итгэдэг ийм бодлого руу бид орно. Арайвадтай хийсэн гэрээ эргэн харнагдээ та бүхэндээ дуулгая. Монгол ашиггүй хийгдсэн уул уурхайн гэрээ контрактуудыг бүгдийг нь шинээр эргэн харна гэдэг заалтыг шинэ өвсөл мөрийн хөтөлбөрт оруулсан. Уул уурхайг дүссэн хөгжлийн бодлогоор хол явахгүй. Уул уурхай ухаалаг байвал баян болно гэж боддог мангуу бодлогоор бид хол явахгүй. Ухаанаа ухсан, устдаа, ардтаа тулгуурласан монгол бодлогыг бид гаргаж ирнэ. Үнэхээр Монгол орн томоохон өөрчлөлт шинчлэл хэрэгтэй байна. Дорногоос сүүлийн 30 жил хатад руу гаргасан байгалийн баялагын хэмжээ нэг өрхөд хамгийн багадаа 100 мянган доллар оногдохоор хэмжээнд хүрсэн байна. 100 мянган доллар гэдэг бол бараг 300 сая төгрөг. Дорногийн нэг өрхөд 300 сая төгрөг оногдохоор хэмжээний баялагийг Дорногийн уул уурхайгаас гадрыг нь ухаж хатад руу гаргасан. Тэр мөнгө одоо хаана байна вэ? Тэр баялаг хаана байна вэ? Дорноговын ард түмэнд очоогүй тэр баялагийг Дорноговын гаралтай хитгэн нөхдүүд халаасаасаа. Офшорт нуусан. Офшорт нуусан Дорноговын Монголын их баялагийг эргүүлэн авчирч ард түмэнд өгнө. Офшорын эсрэг хуулийг Бацандан болтхой батлуулсан юм а. Гурван найзын тухай яриа байгаа. Батлагаатай, нотлогоотой. Өмнө нь говийн ард түмэн дунд говь Монголын говь бол шавхагдшгүй их баялагтай юм аа. Агуу их говийн ард түмэн, агуу их баялагтай ард түмэн агуул амьдрах ёстой. Агуу амьдрна гэдэг нь агуу их шуналтай 10 хэдэн хүнийг баян болгоно гэсэн үг бишээ. Агуу амьдрна гэдэг нь ард түмнээ баян чинээлэг болгоно гэсэн үг юм аа. Үүний төлөө бид та бүхэнд хамт явнаа. Утхгүй би дунд говь руу очиж уулзалтаа хийнэ. Дунд говийн нэг нөхөр Монголын ард түмнийг доромжлоод байгаа сургалт уулзчихна. Намайг дахиад сонгоод өгвөл би хуралдаа суунаа гэж сумдыг тойрож явчихна. Та нар намайг дахиад сонгоод тэгвэл би айл болгонд нэг нэг моцикл өгнө гэж яриад явчихсан. Говийн гурван аймагт шудрах эх оронтод сонгогдож гарч ирэх цаг нь болсон гэж бид харж байна. Говийн гурван аймагт шудрагууд нь биш шуналтайнууд нь гадар аваад байгаа учраас ард түмний амьдрал өөдөлжихгүй байна. Ийм учраас тун утахгүй болох сонгуулаар 6 сарын 24-нд та бүхний балны үзүүрээр үзэгний үзүүрээр Монгол нар зүв иргэн гэж би итгэж байна. Монголчуудын амьдрал зөв тийшээ явна гэдэгт би итгэж байна.
Тэртэй 1920 ирээд онд Санжас өрнгийн зоргийн хэлсэн үг байт юм аа. Би Монгол хүний саруул ухаанд итгэдэг гэж. Энэ юу гэсэн үг вэ? Энэ үг бол Монголын саруул ухаантай огтуд хөвгүүд хизээ нэгэн цагт Монголыг Японоос илүү өндөр хөгжилд хүргэж чадна гэсэн үг юм аа. Энэ үг бол хизээ нэгэн цагт Монголын саруул ухаанд огт хөвгүүд Монголыг Швейцараас илүү баян болгож чадна гэсэн үг юм аа. Тийм ээ. 2020 онд Жалбасрынгийн Бацандан Монгол хүний Дорно говийн ард түмний саруул ухаанд итгэж байна. Зөв мөргэн сонголт хийгээрэй гэж хүсье. Баярлалаа та бүхэнд. Баярлалаа. Шудраг иргэдийн нэгдсэн өвсөд ялах болно. Ялалтын төлөө өшөө илүү бүгдээрээ хадгаалааш. Хоёр гишүүндээ, хоёр нэр дэвшигчдээ шудраг иргэд ялнаа гэдгийг батлан харуулж бүгдээрээ сандаа өгөөрэй гэж хүсэж байна. Шудраг иргэдийн нэгдсэн өвсөд манан гэж зайлуулж Монголын босгох болно. Ухаа!